Ертөнцийн баяр баясгалан хүмүүн бидний үргэлжлэл бяцхан үрс маань юм бүхэнд өртөн өөрийгөө гэмтээчих гээд байдаг. Цаг үргэлжил хажууд нь хараа хяналттай байхгүй бол сэрэмж алдахад л таны хүүхэд бэрхшээлтэй нүүр тулна. Харин энхрийн үрсээ эрсдэлээс хэрхэн сэргийлэх вэ? Тречоп хамгаалалтын хаалгыг санал болгож байна. Хүүхдэд зориулсан хамгаалалтын хаалгыг та өрөө хооронд болоод шатны ирмэгт байрлуулан бяцхан үрсээ найдвартай хамгаалаарай. Ээж та өөр өрөөнөөс юм авчрахаар явах үедээ санаа зоволтгүй боллоо. Хаалга нь өөрөө түгжигдэх тэглүүртэй тул таны хүүхэд бат бөх хамгаалалтанд үлдэх болно. Хүүхдүүд маань таны хальт зүүрмэглэх төдийд л шатаар буух, гал тогоо руу гүйх зэрэг аюултай орчин руу зүтгэсээр байгаа бол та яг одоо хамгаалалтын хаалгыг гэртээ сонгоорой. Хамгаалалтын хаалга нь хоёр төрлийн хэлбэртэй Трэчопод ирлээ. Уртаараа 72-оос 84 см-ийн хэмжээтэй орон зайд таарах 74 см өндөртэй сонголт. Үндсэн урт нь 65 см ба 100 см хүртэл уртасгах боломжтой уртасгагчтай 100 см өндөртэй сонголт. Эдгээр хамгаалалтын хаалганаас та өөрийн гэртээ нийцүүлэн сонгоорой. Таны үрс эрүүл аюулгүй орчинд саруул ухаантай монгол хүн болон өсөн торник. Аюулгүй, эрсдэлгүй орчин бүрдүүлэх хүүхдийн хамгаалалтын хаалга.